Өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгын дагуу 1945 оны чөлөөлөх дайны 70 жилийн ойг тохиолдуулан эх орныхоо төлөө ам хайргүй тэмцэж явсан зүтгэлийг нүүлэн хан уул дүүргийн зарим ахмад дайчдыг Монгол Улсын одон медалаар шагналаа. Өнөөдөр нийт 18 ахмад дайчин шагнагдсан. Тухайлбал Цэргийн гавьяаны улаан түгийн одонгоор 8 ахмад дайчин, Хөлмийн гавьяаны улаан түгийн одонгоор 2 ахмад дайчин, Цэргийн гавьяаны одонгоор 5 ахмад дайчин, Алтан гадас одонгоор 3 ахмад дайчин тус тус шагнагдсан юм. Шударга зэрэгтэйгээр тэмцэж явсан зүтгэлээ үнэлүүлсэн зарим ахмадууд дайны он жилүүдийн дурсамжаасаа хуучиллаа. Их буу онгоц тэгэл буу өмнө тэр гэдэг чинь зүгээр харахгүй дуу чимэл болсон. Эхэрнийхэн төлөө ямар ч хийсэн зөрөгтэй л үздэ. Тэгээ явсан. Тэгээ яваад намайг талгай сэргийлэхэд за чи тагнуулын өрөггүй ч гэж яваад тэгээ цагнуулын үүрэггүй сэтгэд явж байгаад бүрэн зэвсэгтээ хоёр япон барьж ангид ачиж өгсөн. Шагналыг гардуулах үйл ажиллагаанд нийслэлийн засаг даргын орлогч Буян Далай, хан уул дүүргийн иргэдийн төлөөлөгчийн хурлын дарга Батвэлэг, хан уул дүүргийн засаг даргын орлогч Чингүн Жав, хан уул дүүргийн засаг даргын орлогч Баасан Долгор нар оролцож шагналыг ёс төрдөөр гардууллаа.